Дэлхийн 100 гаруй орны 200 мянган гаруй манлайлах залуустай мөр зэрэгцэн алхаж яваадаа бид бахархдаг. 110 гаруй жилийн түүхтэй байгууллагад итгэл үнэмшлээрээ нэгдсэндээ бид талархдаг. GCI байгууллагын гишүүн болсноор бид бизнес хамтын ажиллагааны боломжуудыг авч чаддаг. Дэлхийн улс орны мянган мянган залуустай бид нэг зорилгын дор нэгдэж чаддаг. Бид жил бүр нийгэмдээ эерэг өөрчлөлтийг бий болгох төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. GCI байгууллага нь аливаа нам, улс төрийн үйл ажиллагаанаас ангид байх зарчимтай. Бид аливаа хүний шашин шүтэх, эс шүтэн эрхэд хүндэтгэлтэй хандаж, шашны үйл ажиллагаанаас ангид байдаг. Өмнөх үеэсээ суралцаж, хойч үедээ зөвлөх залгамж халаа. Энэ бол бидний үнэт өв юм. Бид Нэгдсэн үндэсний байгууллагаас батлан гаргасан хүүхдийн эрхийн тухай тунхагийг үйл ажиллагаандаа дэмжин ажилладаг. GCI байгууллагын үүсгэн байгуулагчдын үзэл санаа, үйл ажиллагааг залгамжилж, даян дэлхийн энх тайвныг эрхэмлэдэг. Салбар байгууллагын үйл ажиллагаа бүр гишүүдэд нээлттэй байж, ил тод байх зарчмыг бид баримталдаг. Амьдрал бол сургууль юм. Түүний нэг нь GCI байгууллага. Бид GCI байгууллагаас тасралтгүй суралцаж байдаг. GCI байгууллагын бүхий л үйл ажиллагаа Нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилтуудын хүрээнд явагддаг.